Like, subscribe. Бүр алаг бомбог буруу тийшээ хөнгөлдөг дандаа намайг үлддэг чамайг эмчид хэлэндээ зойлон найзлалтай найзлалтай чиний гадаад төрөлх чинь хүйтэн төмөс жисэн дотос чинь бол халуун зүрхтэй эзтэй найзлалтай найзлал гэдэг чинь намайг тоож чи яагаад намайг тоохгүй надад зугтаагаад байгаа тэгвэл үхчих юм уу? Найзлал гэдэг чинь надад найзлахгүй. За одоо бүгдээрээ найзлах найзлал найзлал гэдэг чинь татаж матаж зугтаагаад байгаа юм. Тэгвэл найзлал чинь болдоггүй юм уу? Хоёулаа найзлал та найзлал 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 гэдэг чинь надад бариад байгаа юм та нар чинь өвчтөн юм уу? Тэгвэл найзлал гэсэн шүү дээ. Би тэгвэл найз хэлсэн шүү дээ. Найзлал гэдэг чинь надад найзлахгүй надад андуу дурыг гэдэг чинь тэгвэл бүр үхчих юм мэдээ. Өвсөн бугсаа өөртөө чи найзлал та найзлал та хоёулаа найзлах найзлал гэдэг чинь намайг зодоол өөрийгөө зодуулаад байх юм. Найзлал та найзлал та цаа нөгөө охин чинь надад найзлал та охид яагаад надад найзлаж болдоггүй юм бэ? Аа үхэхийг хүсээд идэх юм уу? Зүгээр найзлал гэдэг чинь намайг алан малан гэж найзлах гэдэг юм. Ёо намайг дайраад алслаа чи ёо зүгээр найзлаж болдоггүй юм даа. Ямар муухай хүн алах гээд идэх юм. Найзлал гэдэг чинь найзлал чи мэдээ тэгвэл шуурхай мэдээ шуурхай мэдээ миний найз автын осолд орчихлоо. Би одоо яг дайсан хүнтэй найзлах гэж байна. Хоёулаа найзлах гэх үү? Найзлах та чи. Хоёулаа зүгээр сайхан найзууд болоо нөхөрлөөл ингээ би машин чи суугаад явъя л та. Хоёулаа гоё ингээ хотын зүгээр зугаалаа зүгээр найзлах гэх үү? Найзлах найзлах. Надад найзлах та амт нөхөд болол та надад аяач тий. Зүгээр хоёулаа найзлах гэх үү? Найзлах та. Найзлах гэдэг чинь намайг тоохгүй ингээ зугтаагаа явах гэх юм. Зүгээр найзлах болдоггүй юм. За тэгвэл гурвуулан найзлах. Гурвуулан найзлах та намайг алах гээд ингээ хамаг скил хийгээд болооч тий. Та зүгээр найзлах болдоггүй юм уу? Татаж матаж чи зааж могон бараг аллаа зүгээр найзлах та. Хайрын татаж матаж юм уу хайшин чи найзлах гэдэг чинь намайг тоохгүй ингээ зугтаагаа яваад юм. Зүгээр найзлах найзлах. Хоёулаа найзлах. Найзлах гэдэг чинь намайг алах гээд татаад юм зүгээр найзлах та. За одоо хоёулаа найзлах. Зүгээр хоёулаа найзлах. Найзлах юм чи амьд үлдэн штэ. Би чамайг алахгүй зүгээр хоёулаа найзлах. Найзлах гэдэг чинь намайг тоож чи найзлах скил хийж яах гэдэг юм бэ? Зүгээр найзлах та хоёулаа найзлах. Найзлах гэдэг чинь намайг чи тоож та. Би чамайг ална та тэгвэл нам шиг ингээд хогч мэдээ найзлах гэдэг чинь найзаа хайж найгаа явсан намайг дайраад за яг яг намайг дайрлаа би хар буруу санахгүй чамайг санахгүй зүгээр хоёулаа найзлах гэдэг найзлах найзлах гэдэг чинь надад битгий зугтаад намайг битгий зод намайг битгий гэмтэл намайг битгий шархлуулаач зүгээр найзлах гэх найзлах за одоо зүгээр хоёулаа найзлах өвсөн бугсаа өөртөө найзламаар нь шүү дээ өөртөө найзлах гэдэг чинь өөрийгөө зодуулаад юм та нар яагаад надад найзлах гэж болдоггүй юм бэ? Би та нартай найзлах гэж зөндөл гуйлаа шүү дээ зөндөл аргадлаа зөндөл тэвчлээ зүгээр найзлах гэх найзлах гэдэг чинь надад найзлах яагаад намайг алах гээд юм бэ? Та гэнэт төмсөн толгойн юмнууд чинь одоо охидуудтай найзалнаа. Үсээ хоёр болсон охинтой хүүхдийн найзууд бол үнэхээр гоё шүү дээ. Жинхэнэ үстэй цээлийн цагаан сэтгэлтэй гэж чам мартчих чинь намайг дайраад их юм. Найзлын найрамдын надтай зүг тоглооч шүү дээ. Намайг битгий зодооч дээ. Бүгдээрээ найзлаа шүү дээ. Найзлаа гэдэг чинь намайг зодоод их юм. За чи яах юм? Надад найзлах юм уу яах юм? Хөөхөн охин шүү дээ чи. Уг нь хөөхөн гэдэг чи хөөрөөд намайг зодоод их юм чи чи балай юм уу? Найзлаа гэдэг чинь алдаа андууд болъё л да. Наад баруун гараа хориоч дээ. Намайг битгий зодооч дээ. Найзууд болъё л да хоёулаа. Найзлаа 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 л да. Тэгэхээр найзлаа. Найзлаа гэдэг чинь намайг чи тооч л та хоёулаа найзлаа л та. Намайг тоохгүй бол чи ингэж үгүй шүү дээ. Зүгээр найзлаа. За одоо хоёулаа найзлаа. Чи уг нь хөөхөн охин гэдэг чинь дандаа ингэж тэнэгтээд байх юм. Зүгээр найзлаа л та охидуудаа. Охидуудаа одоо найзлаа гэхүү. Тэгэхгүй та нар үхэх гээд шүү дээ. Би таныг алах гээд шүү дээ. Найзлаа найзлаа гэдэг чи үхмээр байгаа юм уу хайшин. Надтай найзлвал наад үхэл гэдэг юм а бүр хүмүүсэн мартсан шүү дээ. Зүгээр надтай найзалж л та охидуудаа. Тэгэхгүй наа чи ямар муухай царай алд юм бэ? Зүгээр найзлаа гэдэг чи намайг зодоод алах гээд байгаа юм. За хоёулаа найзлаа хоёулаа найзлаа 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 гэдэг чи намайг хаяа явна гинэ надад зүгтэн гинэ яагаад зугтаа гэдэг Карина карма мэдрүүлнэ шүү. Надтай найзлах гээд над руу нисээд ирж байгаа юм болов гэсэн чинь намайг шүү шаац шаач ямар муухай бодолтой юм бэ? Зүгээр найзлаа л та найзлаа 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 гэдэг чинь намайг тоохгүй ингээд зугтаад байх юм. Нэг хонь үдсэн ямаа шиг зүгээр хоёулаа найзлаа л та найзлаа гэхүү найзлаа гэдэг чинь намайг тоож л та намайг битгий зодооч нам битгий цохиоч тий чиний баруун гар чинь надад нөлөөлөхгүй чи ганцаараа ганц би яаж болно. Тэгэхээр найзлаа гэдэг чинь надад зугтаана гэж бол байхгүй чи. За одоо хоёулаа найзлаа гэхүү охин мэн одоо хоёулаа найзлаа л та найзлаа л та та нар яагаад надад найзлах юм бэ? Надад найз олдохгүй байна уу? Намайг.